Баярлалаа. Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшиж байгаа Зандан шатар даргаас бас нэг 2 3 зүйлийг асууя гэж бодож байна. Ер нь засгийн газар ерөнхий сайдын ажлыг дүгнэхдээ яг хувийн хвшилд хичнээн ажлын байр, байнгын доктортой ажлын байр бий болгосноор нь үнэлэх энэ улс төрийн соёл руу ер нь цаашдаа оруул яасан. Энэ тоон үзүүлэлтийг ерөнхийдөө одоо яг авч хилцдэг баймаар байгаа. Ингэж ерөөсөө энэ ажлын байрыг одоо бий болгох энэ одоо бодлогын цаана хүний хөгжлийн асуудлаа бид анхаардаг болно. Хүнээ бэлддэг болно. Хүнийхээ хөгжлийг дагаад боловсрол, эрүүл мэнд байд юм уу? Тэр өрсөлдөх чадварын асуудлыг бид судалдаг, ярьдаг. Энэ одоо бодлогын одоо асуудлуудаа ярьдаг болно. Энэ ажлын байр бий болгох замаараа энэ ядуурлыг бууруулах асуудал яригдана. За тэгээд энэ ажлын байрыг бий болгож болох энэ салбаруудынхаа хууль эрх зүйн орчныг бид нар анхаардаг болно. Өнөөдөр яг зүгээр уул уурхаан салбар гэдэг одоо хамгийн том ажлын байр бий болгох салбар байгаа мөртлөө эндх бодлого нь тодорхойгүй гадны хөрөнгө оруулагчид хардаг. За эргээд одоо бидэд энэ салбарт хувийн хвшил рүүгээ бас хэтэрхий их одоо яриа хэлцээрийн арга ус жоохон одоо нэг л энэ дайсагнсан гэдэг юм хоёр талд гараад үзэх гээд байгаа юм шиг л юм хандлагууд жоохон олон нийтийн дунд төрчөөд байна. Тэгэхээр энэ бодлогыг одоо бас авч явах тодорхой болох үүднээс таныг бас энэ ашигт малтмал уул уурхаан салбарын хууль тогтоомжийг бас одоо яаралтай оруулж ирэх асуудал дээр бас ямар байр суурьтай байх вэ гэдэг зүйлийг бас асууя. За мад энэ ажлын байр бий болох замаар энэ хөрөнгө оруулалтын асуудлыг татна. За энэ хөрөнгө оруулалтын асуудлыг ярихаар хувийн хвшилтэйгээ л ярина. Тэгэхээр бас Зандан шатар даргын үгэнд бас нэг одоо үнэхээр бас баярлж байгаа зүйл байна. Төрийн хвшил компанийг бас ерөнхийдөө зоригтойгоор таньж буруулнаа. Ингэж өөрөө энэ хувийн хвшилт бас энэ орон зай нь гарч ирэх юм байна. Бизнесийн орон зай гарч ирэх. Тэгэхээр энийг одоо бас таныг үнэхээр одоо зоригтой шийдэн би алхам аваасаа гэж хүсэж байна. Энэ улсын хурлаас бас энийг энэ бодлогын дэмжлэгийг нь яаралтай үзүүлээд явах хэрэгтэй. Тэгээ би энэ бизнесийн бас нэг эрх зүйн орчныг сайжруулах нэг 20 гаруй хуулийг хууль зүйн дотоод хэргийн яам дээр өнгөрсөн одоо 2 жилийн өмнө л боловсруулад байж байгаа. Энийг та нин тэргүүнд бас нэг татаж үнэхээр одоо шаардлагатай боломжтой бол эдгээрийг нэг бас өргөн барих чиглэлд нь засгийн газрыг одоо холбогдох сайдуудыг бас магадгүй одоо таны дор ажиллах хууль зүйн дотоод хэргийн сайдтай бас анхаарал чиглэлийн өгж ажиллаач гэж би одоо хүсэж байгаа. Алтан гэрэл сайдын үед яг нэг 2 3 л орж ирлээ. Төлбөрийн чадваргууд л бол арилжааны үйл шүүгэн шийдвэр гүйцэтгэл гээд. Ингэж бид нар энэ бизнесийн эрх зүйн орчныг сайжруулна. Хоёрдугаарт хамгийн нэг том юм бол энэ Монгол Улсын ерөнхий сайд бол энэ улсын хурлын юм нь хууль тогтоомжийн биелэлтийг хангуулдаг. Таныг хууль тогтоомжийн агентлагийг байгуулж энэ 5 жил тутам энэ хууль тогтоомжуудыг хэрэгжилтийн үр дагаврыг үнэлж улсын хурл тайлагнах энэ хуулийн шаардлагыг хангах энэ тогтолцоог хийж цаашдаа анхаардаг байгаасаа гэж хүсэж байгаа. За дээрэс нь энэ хүнс эрүүл мэндийн хяналтыг одоо нэгт За. За Зандан шатар даргын микрофоныг өгье. За сонин зэрэг гишүүний асуултууд бол бас саналын шинж чанартай учраас зарчмын хувьд дэмжиж байна. Нэр ялангуяа хууль зүйн дотоод хэргийн яам дээр боловсруулж ирсэн бизнесийн орчныг боловсруулангуй болоход чиглэсэн дампуурлын хууль буюу төлбөрийн чадваргүйдлийн тухай хууль, за энэтэй уялдаад бас танхимын хууль, ер нь энэ бизнесийн орчныг тааламжтай болгож чиглэсэн энэ өмчийн эрхийн өмчийн тухай хууль, иргэний тухай хууль зэрэг энэ суур хуулиуд дээр зайлшгүй шинжил хийж ээж энэ өмчийн эрхийг хамгаалах, баталгаажуулахаас ахуулаад бизнесийн орчныг сайжруулахад чиглэгдсэн ийм багц хуулиудыг өргөн барихаар ажиллаж байсан. Энэ чиглэлээр сайн зориг гишүүн, Бүрживийн сайн зориг гэсэн бас өөрөө тус яамд ажиллаж ирсэн хувьд санаачлагтай ажиллаж, талаасаа шахаж ажиллах шаардлагатай байх. Шинээр томилогдох хууль зүйн дотоод хэргийн сайдад чиглэл өгч ажиллах болно. Юуны өмнө өмчийн тухай хууль бол өнөөдөр хамгийн чухал шинжил шаардлагаж байгаа хууль гэж болж байна. За хууль тогтоомжийн агентлагийн хувьд бол одоо өнөөдөр хэмнэлтийн тухай ярьж байгаа үед хууль зүйн дотоод хэргийн яам, хууль зүйн үндэсний хүрээлэн гээд холбогдох газрууд ажлаа хийгээгүй төлөө бас шинээр агентлаг байгуулад байх нь ямар шаардлагатай юм бол тэгэл энэ хуулиудын хийдэл зөрчил давхарлыг асуудал гээл томоохон төслүүд хэрэгжиж байсан. Үр дүн юу болсон? Одоо энэ хуулиудын хийдэл зөрчил давхарлын чиглэлээр хиймэл оюун ухаан Хууль босруулах чиглэлээр ажилласан үед ийм агентлаг байх шаардлагатай юу гэдгийг бол бас бүлгийн хурлын дараа судалж үзэж байна. А сайлшгүй шаардлагатай бол төсвийн тодтголын үеэр энийг эргэж авч үзье. Үндслэлээ та тодорхой гаргаж өгөөд төсвийн тодтголын үеэр эргэж ярилцъя гэсэн. Засгийн газрын бүц бүртгүүний тухай хуулийг өрнөмөрхтэй энэ асуудлыг хэлцъя. Саналаа та үндэслэлтэй ингээд танилцуулаа. Зайлшгүй шаардлагатай гэж үзвэл энэ талаар хэлцъя гэсэн юм бодолтой байна. За сайн зэрэг гишүүн 1 минут тодруулъя. За, баярлалаа. Бас нэр дэвшиж байгаа маань бас дэмжих одоо өнгө аясаар үг хэлж чад бас баярлж байна. Ерөн зүгээр хууль зүйн дотоод хэргийн хамдын хууль зүйн бодлого дээр нэг 10 хүн байт. Тэгээ энэ 7800 хуулийн хэрэгжилтийг бас үнэлэх асуудал үнэхээр хүн хүчний хувьд хүрэхгүй. Энэ хууль зүйн салбар буюу хууль зүйн дотоод хэргийн сайд эрхлэх асуудлын хүрээний ил бодлого шийдвэр хууль дээр ажилладаг. Тэгэхээр энэ улсын хурлын өмнө ерөнхий сайдын хуулийн хэрэгжилтийг хариуцж байгаа ажил маань энэ өнгөрсөн 30 жил орхигдож явж ирсэн юм аа. Энийг одоо бас яг шинэ ерөнхий сайд маань одоо бас энийг анхаарч авч үзээсэй гэж хүсэж байгаа. Хоёрдугаарт энэ бизнесийн эрх зүйн орчин дээр хөдөлмөрийн хуулийн ч юм уу хэрэгжилтийг нэг зайлшгүй авч үзмээр байна. Энэ уул уурхаан дээр одоо 3 ээлжтэй болохоос өөр аргагүй нөхцөл байдлууд түлхчихсэн. Энэ өөрөө эргээд ажил хүчний хомсдол үнэхээр бий болчоод байхад заавал одоо 3 ээлжийн төлөвлөж иж энэ уул уурхаанууд явдаг. Энэ хэмжээгээр зардал өсөж байгаа. Энэ хэмжээгээр одоо бас энэ уул уурхаан одоо бүтээгдэхүүний орж ирэх татварын одоо нөхцөл байдлууч багасч байгаа гэж үзэж байгаа. Тэгээд ерөн зүгээр эдийн засгийн асуудал дээр та бас онцгой анхаарч эдийн засгийн бодлогын